Тун удахгүй сар шинийн баяр болох гэж байна. За, сар шинийн баяр бол монголчуудын хувьд бэлэг бэлэгдлийн хамгийн дээдийн дээдийг агуулсан, хамгийн их утга учирыг агуулсан юм баярын нэгд тооцогддог ийм сайхан баяр байна. Шинэ бүхэнд одоо учран зоолгож байгаа гэдэг утгаараа энэ баяр бидний хувьд бол маш чухал байдаг. Тэгэхээр модон луу жил гарах гэж байна. За, жилийн өнгө төрх бол хамгийн сайхан байгаа гэх юм. Одоо өнгөрсөн жилүүдийг тооцох юм бол энэ жил бүх хүмүүсийн хувьд өсөлт хөгжлийн дээд шатандаа хүрж болох. За, магадгүй өнгөрсөн жилүүдийг бодох юм бол хамгийн амжилттай байж болохоор энэ жилүүд гарч байна гэж болно. Тэгэхээр бид нар шинэ зүйлийг тосож авахын тулд бэлтгэлтэй байх ёстой болно. Тэгэхээр юу бэлддэг вэ гэж. Өөрсдийнхөө хувьд бид нар дотоод болон гадаад орчноо хамгийн сайхан цэвэрлэх, засах, за шинэ сайхан зүйл бидэнд ингээ бороо мэт орж ирэхэд тосох тэр сав нь бэлэн байх тухайд сайхан одоо бэлддэг байгаа. За, тэгэхээр бид нар хамгийн түрүүлээд нэгдүгээрт нь бид нар гэрээ заснаа. За, гэр орон, орон байр, за ажлын байр хаана ч байсан.